Хүлцэл. Үе төмөн галавт хураасан өглөг тахлын буян бүхнийг үст уурын энэл сэтгэл үр шимгүй баллаж орхидог. Өсөрхөн уурлах шиг хилэнцүгүй, өршөөн хүлцэг шиг гавьяагүй. Ийм учраас хүлцхүйн эрдэмд зүйл бүрээр дадан суралцсан. Хорслын өргөс сэтгэлд шивэлвэс, хормоос хоромд давчтан шанална. Амар тайван унтахч заяагүй, амьдрал бүхэлдээ там болно. Эд баялгаар элбэг дэлбэг, эрх сүрээр үлэмж байлаач. Хаад ноёдын харгас дэндвэс, харц боолынхоо гарт нь үхтгэ. Хидэр догшин хүний дэргэд, амраг саданч үл тогтно. Хээл өглгөөр тати гэвч, айн жихүүцэж нүүр буруулна. Уур хилэнгээс жаргал төрөхгүй, уршиг балган өгүүлж баршгүй. Уур хилэнгээс ангжирсан хүн л энэ хойдтоо жаргах ёстой. Голж шилхийн тохиол бүрээс сэтгэл өмрөл аяндаа үсдэг. Уур хилэн түүгээр хооллож улам төлжүүд намайг даралдаг. Тийм байтал заналт тайснаа тижээж суухын хэрэг юм. Гай тарихаас гавьяа үгүй, гайхал түүний хоолыг таслая. Таатай таагүй юуч тохиолдсон талархан баясах сэтгэлээр ухтая. Баясах сэтгэлийн тангаргаа алдвал заяа буян минь замхарах болно. Залруулж болох тохиол аваас уурлаж ундууцхын хэрэг юм. Залруулж босшгүй тавлан юм бол уурлаж ундууцлаач нэмэр юм. Өөртөө болон амраг саданда өвчин зовлон гай гарц ил далд доромжлол ирвэсэл тэр бүхэн тэвдэж бачуурдаг. Эсрэг дайсанда инх жаргал, элбэг дэлбэг, олц хишиг ильд далд магтаал ирвэсэл энэ бүхэнд игдүүцэн хорсдог. Уймрах шалтгаан дэндүү олон, уужрах шалтгаан даанч цөөхнө. Ухаарч үз сэтгэл минчи, зовлон байж л гэгээрэл байдаг юм. Гаж буруу номлолд итгэгч нар галд түлэгдэх, мэсэнд хэрчигдэх, утгагүй зовлон баяртаяа эдэлж байхад утгат гэгээрлээс юунда шантарнам. Айс айсаар дадсан цагт алив бүхэн хялбар болдог. Өчүүхэн зовлонг хүлээн авсаар үлэмжийн хорлолыг ч тисч чадна. Өргөс, могой, зөгий татгуулсан ч, үлсч, цангаж, өвдөж тамирдсан ч, уурлаж бухимдах хэрэг юм. Учиргүй зовлон нэг ихэнч үгүй. Хүйтэн халуун салхи шамраг, хүлээс баглаас зодуур цохурт, хүлцэлгүй загнах тэр тусам хөнөөл ивэршээл улам авирчдаг. Зарим хүн тулааны далбарт цусаа үзээд улам омогших. Зарим хүн бусдын цусыг харсан төдийдөө муужран унах. Арслан зориг, аймхай хусчгарын ялгаа гэвэл тэр байна. Аюул зовлонд улам дүрлцэх нь бод сэтгэлийн баатар ажаам. Хортон нисванастай тулалдах цагт хорвоо ертөнц хуйлдрах буйза. Ямар ч зовлон түүтгэр тохиоцсон ялхуун сэтгэлээ бүү алт. Зовлонгийн улаан хүйн дундч золбоот мэрэгний сэтгэл нь тунглаг. Тосыг нь нэмсэн зул айдал тотхор бүхэн түүнийг асаана. Гадны орчлонг бос дотор дайснаа. Гартаан ялагч жинхэнэ баатар, гадн талын дайсныг дарагч нар хүүрийн алуурчнаас ялгаа юм. Ойвургон саксууг уйслаар номхруулдаг, орчлонгийн амтанд нэгүсэл төрүүлдэг, нүглээс цээрлүүлж буйнд шавдуулдаг зовлон таны ач тусаа. Шар өвчин мах бодоос төрдөг шиг, шарлахах уурч шалтгаанаас төрдөг. Амгүй бодист уурлахгүй хэрнээ амд бодголд уурлах юм.
хүсээгүй байтал өвчин үүсдэг шиг, хүчлээгүй байтал нисванас төрнө. Үйл шалтгааны эрхээр болохоос өөрийн дураар бийжэн үгүй. Уурлыг гэж бодоогүй байтал уур аянда астдаг бусуу. Хий гэж санаагүй хатал хилэн заянда ундардаг бусуу. Дотор үүсэх хоруу санаач, довтолж төргөх буруу үйлдэлч, нөхцөл шалтгаанд захирагдахаас бус нөгөө хүнд яахан захирагдах. Үүсгэгч болсон шалтгаан нөхцөл нь үүсэх санаа зориу дагуулаагүй. Үр дагавар болсон зүйл нь ч үүсгүүлий гэсэн бодол өвөрлөөгүй. Эзэн би энэ бодтой бол, эрэхт бодгол лавтай бол, өдгөө би төрсүгэ гэж өөрөө өөрийгөө төрүүлсэн байх уу? Төрхөөс өмнө төрх тухай төлөвлөж суух хэн байх вэ? Төрөлтгүй мөнх чанартай бол төрдөж хаагдахч юмгүй болно. Тэгвээс би химигч тэр нь тэнгэр окторгүй шиг оршиж таарна. Өөрчлөл хувиралд орохгүй учраас үйл үйлдэгч биш болно. Сайнийгч тэр үйлдэж чадахгүй, саарийгч тэр бүтээж чадахгүй. Оргүй хоосон тэр зүйлийг орчинд холбох шижим байхгүй. Ийм учир хорвоо ертөнцид эзэн би нэгэхэн ч үгүй. Үйл бүхэн шалтгаанд харгалцсан. Өнөөх шалтгаан нь нөгөөд харгалцсанаа. Үйл явцын хөрөл болохоос үйлдэгч эзний бүтээл биш. Эцэс мухаргүй сүлжээг ухаарваас элбийн хорвоод хэндээ уурлах вэ? Уурлах нэгэн байхгүй юм бол хүлцэх хүнч хаа байх вэ? Ууран дарж хүлцлийг бислэгахын учир утга юу гэвэл үнэн чанартаа хоосон боловч үзэгдэх байдалд тааруулж гимэн хүлцэх сэтгэлийн бясалгал хийснээр хөнөөл зовлонгийн хэлхийг тасал юу. Зохисгүй үйл юу ч тохиолдсон зориуд намайг хэнч хорлоогүй. Зоргоор болдоггүй нөхцлөөр болдог жамиг сэхэрвэс сэтгэл тавирчна. Хэрвээ өөрийн зоргоор ахвал хизээч амтд зовхгүй байхсан. Зовлонд цөхөрдөггүй хим байна, зол мөрөөддөггүй бас хим байна. Үчүүхэн сэрэмж алдсан нэг нь өргөсөнд хатгуулж нулимс сонгоно. Амраг дурлалд шаналсан нөгөө нь хоолгүй шаналж нойргүй тарчилна. Ам дахуйдаа гутарсан зарим нь ангалд үсэрч хоронд хортно. Гэмт хэрэг хийсэн зарим нь гисхээл дунаж гянданд хоригдно. Өөрийн эрхгүй нисвансын эрхээр өөрийгөө хүртэл хорлож байдаг. Үйлийн үртэй хөөрхий амтд өрөөлийг яаж хорлохгүй байх вэ? Адал нисвансын солион давтаад амиач хорлох тэдгээр нэлхсэйг өрөвдөх сэтгэл төрөхгүй бол өшөрхөх сэтгэл төржил таарна. Түлж шатаах нь галын чанар, түүвэж сүтгэх нь нэлхсийн чанар. Түллээ гээд галд хонзогнохгүй шиг хорлолоо гээд нэлхэст уурлах юм. Амтан бүхэн ухтаа бурханлаг, алив гимн зуурдын төдий, гемийн үүлс хичнээн хөшиглөвч гэгэн охторгойд уурлах нь зогсгүй. Хэн нэгэн намайг ташуурдвал хэргийн эзэн нь ташуур мөн үү? Өөрийн дураар ташуур хөдлөхгүй шиг уурын ирэхээр л хүн хөдөлчээ. Ташуурт уурлах нь утгагүй бол ташуурчанд уурлах нь ч утгагүй. Уурлыг гэвэл хоёуланд нь уурлалтай, уучлаа гэвэл хоёуланг нь уучлалтай. Өмнө нь би өөрөө түнд ийм хөнөөл учруулсан байж, үүлийн үрээр одоо надад тийм хорлол гаралгүй яах вэ? Хорлогч хүний мис болоод хорлуулж байгаа миний би. Аль аль нь зовлонгийн шалтгаан, алинд нь тэгээд уурлах билээ? Усан нүдэт цусан зүрхэт өрн тачаалын хөөсн цогцсыг минийрхэж юва өөртөө гомдхоос мэдрүүлж байгаа бусдад гомдох уу? Зовлон зовлонд дургүй гिचгээд
зовлонгийн шалтгаанд дурлаж явдаг. Өөрийн гимээр өөрийгөө хорлцоход өрөөл бусдад өшөрхөөд яанам. Ирлэг тамийн сахиулч тэр, илд мисийн шивээч тэр. Өөрийн дураар үүсэн үгүй, үйлийн ирэхээр биелсэн билээ. Өдгөө намайг хорлогч бүхэн өмнөх миний үүлээр өдөөгддөг. Өдөөж төрхөрсөн нь биел өөрө, тамруу тэднийг түлхнэн босуу. Тэдгээр хүмүүст шүтэж би тэмцэл хүлцлийн буйныг олов. Тэд харин надад дулдэж тэсшгүй зовлонгийн үрийг тарив. Би тэдэнд гай болж тэд надад тусалж байхад увайгүй юм уу сэтгэлчи урвуулж солбоод юундаа гоншигноо вэ? Өршөөнгүйн эрдэм над байвал өөрөө өөрийгөө л хамгаалсан хэрэг. Өөрийгөө зовлонгоос хамгаалсан ч гэлээ өрөөлийг би хамгаалах билүү. Хариу тэдэнд хорлол үлдвэс хар хорыг улам өдөөнө. Өөрийгөө ч би баллах болно, үнийн буйна гутаах болно. Сэтгэл химигч бийгүй тул хинч түүнийг хөнөөж чадахгүй. Би цогцод шунсан учраас л би цогцын зовлон эдлэнэм. Ай муутай доромж үгс, алд бийд хүртээлгүй байтал хавтах бийгүй сэтгэл чиний хаан чин хатгаж хилэгнүүлэвэ. Өөрийг чин таашаахгүй тэр хүмүүс үгээр намайг бөмбөгдчил байг. Өнөө болон хойд төрөлд минь бариад идчихгүйд нь баярламаар босуу. Ол зашиг минь садаа гэж одоо тэдэнд ундууц хавас. Олсон бүхнээ орхиод би ологгүй нүглээ үрээд явхаамартгүй. Буцах цаг минь өнөөдөрч билүү. Буруу амьдралаар нас наслахгүй. Үн удаан амьд явлаач үхлээс зайлах газар үгүй. 100 жилийн жаргал зүтлэвч сэрэх цагт хоосон л байна. Зуурхан хормын цэнгэл эдлэвч уйлрах цагт хоосон л болно. Аргамжиж болдоггүй зүуд айтай. Амьдрах нас урт богинч. Үхэх акшинд аль аль нь үзэгдэх юмгүй замхарах болно. Олзны ихийг олсон ч бай. Он удаан жаргасан ч бай. Дээрм хулгай авсан мэт гар хоосон нүцгэн бүц юм. Олзны хүчээр амьдарч байж нүглээ барж буйнаа зузаална гэвэл олзны төлөө дайтаж явсаар буйнаа барж нүглээ зузаалах бус уу? Гигийн үйлээс нүур буруулж гмийн харанхуйд төөр хавас гисгэл хатуу энэ хорвоод амьд явахын гавьяа юм. Өөрийгчэн доромжилсон нүглээс өрсөж тэднийг хамгаалах гэсэн бол өрөөл бусдыгч доромжилж байхад өмгөөлж хамгаалах нь яасан юм? Өөрөөс бус бусдаас хамаарах үйл лайнд хутгалдахгүй хэвээс өөрийн ирэхгүй нисвансаас гарах үг хэлэнд хорсох чинь юу? Бурхан шүтэн судар номыг гутаан сүтгэвч уурлаад яах вэ? Бурханлаг дээд мөн чанарлуу халдах чадал хиндж байхгүй. Ачит багш амраг садан чинь айгүй хандавч бачимдах хэрэггүй. Алимд орчлонгийн шалтгаан нөхцөлийг аярлан санаад уран буцаа. Ахуй сэтгэл аль аль нь амтан хүнд хөнөөл тарихад ахуй юмст уурлахгүй мөртлөө адил сэтгэлд уурлах ч нутгагүй. Мунхагийн эрхээр нэгэн доромжилж, молхуугийн эрхээр нөгөө нь уурлана. Хиний зөв, хиний буруу вэ? Хин хинэн л хилэнцэд босуу. Хорын хариуд хорл ирдэг, тусын хариуд тусал ирдэг. Хорвоогийн зовлон үйлийн өрөөс төрдөг. Хожмын хөнөөл урдын алдаанаас гардаг. Тэр мэт тохиол бүрийг тэнүүн ухаанда болгоон санаад өршөөл бүхнийг ачирхал болгох үлэмжийн ариусалд хичэн шимтсв. Гамшигт төмөр дөтлөн ирвэс гэр орноо хамгаалахын тулд галт шатамхай элдв юмсыг гаргаж хаях нь зохистой шүү. Үш хорслын төмөр өрвөлзвөөс үнийн буйнаа сэргийлэхийн тулд
дасалт шунлын сэжүүр бүхнээс даруй сэтгэлээ чөлөөлөлтөө шүү. Гарцаагүй аймаа алдах газар гар хөлөө хэрчүүлснэн дээр гаслангүй тамд унах тохиолоос инхэн зур эмтрээд салхан зол. Аар саархан зовлон төвгийг тэвчиж чадахгүй мөртлөө би. Аимшигт тамын шалтгаан болсон атаа хорсолтой юун дэвлэрнэвэ? Хүсэл бүхэн хясал болж хүйтэн халуун там дамжсаар өөртч өрөөлдч тус бололгүй өдий хүрснэ юу гэхвэ? Хүслийн дэдэд хүрх зам хүлцлээс өөр үгүй тул хөнөөл болохгүй ивэл болох зовлон бүхнийг талархан өгцсөн. Бусдын сайхныг магтаж явбал өөрөө чи сайхан явдаг. Буцгаархыг хүсдэг сэтгэл минь бусдыг магтахаас юунд цэрвэнвэ? Амар амгалангийн таашаал нэмж ам хилнийч бузар арилж ариун мэрэгдийн ясанд нийцэж амтны сэтгэлийг хуурах босоо. Өрөөл бусдыг магтах хэрээр өөрөө гутах юм шиг санано. Өөр нэгэнд баяр нэмэхээс өөрт юуч наалдахгүй гинэ. Харамж өгч боолыг зардаг нь энэ орчлонгийнч чам ёс. Өглөг өгч буян хураадаг нь үйл үрийн зүй тогтол. Өөрийн эрдмийг өгүүлэх цагт өрөөл бусдад хишхийг хүс. Өрөөлийн эрдмийг өгүүлэх цагт өөртөө хишг бүү горил. Амтан бүхнийг амаржуулъя гэсэн бод сэтгэлийн тангараг өргөчгөөд амтны жаргалд атаархаж явал нүдний була чухам тэр. Гурван ертөнцийн шүтээн болох бурхан хутгийг тэдэнд өрөөчгөөд өчүүхэн олц мөчүүхэн алдрыг өрсөн бол алдах учир юм. Асруулах учиртай амраг саданд чинь авцаа татаас чамаас нэхэлгүй. Амжиргаа юугаан аваад явбал атаархаж хорсох билүүчи. Тимхэн олзыг амтнд хүсэхгүй тэнгэрлэг жаргалыг ерөөгөөд юухв. Бусдын сайханд атаархан хорсчгоод бурхны хутгийг мөрөөдөөд яах вэ? Ид баялаг түүнд олдлооч, ис бөгөөс бусдад байлаач. Аль айл нь чамд хүртээлгүй хойн адгаж бухимдах хэрэг юусан. Олзны үндэс нь буян ном, олхио атаархал түүний дайсан. Олзны үндсийг орхиж огоорсон олиггүй зандаал хилгэнвэл таарна. Буруу гажуу урдын үйлээ гимшиж залруулж явахын оронд буйны үрээ эдлэгч нэгэнд тэнсэж атаархах даанч зогсгүй. Тэнд хүн зовлоо гэхэд энд чиний жаргал нэмэгдэхү. Атаархсан зоргоор чи баяжиж, хараалгасан зоргоор тэр ядуурх уу? Хүний жаргалаар зовлон хийж, хүний зовлонгоор жаргал хийгээд, хүй орчлонд түүнээс илүү түй гутамшиг юу байх вэ? Атхаг нисвансын загасчин бэр, аюулт урха чамд бэлджээ. Алмай сохроор түүнд автвал, тамийн тохоонд чанагтхан лавтай. Алдар нэр, айдуу магтаалаар алд биен тинхэжих нь үгүй. Амьдрах нас уртсах нь үгүй. Алсын буйнч аривчих нь үгүй. Амин ховдж шимгүй түүнийг амиа алдтал юунд хөөцөлтөнө? Аярах сэтгэлийн жаргал гэвээс алтанд дурлаж архинд донтогч ялхаа юу? Хайрын амьдралдаа дэнчин тавьж хаан алдрыг оллооч гэсэн. Өнгөрсөн толгой түүнийг сонсох уу? Өнгөрсөн сүнс түүгээр холлох уу? Илсээр барьсан тоглоомн гэрээ эвдэх цагт нэлхас үйлдэг. Их шиг магтаал замрах цагт инлэх сэтгэл минь нэлхсаас хөрцгөө. Найраг үгс амьгүй тул намайг магтах сэтгэрч үгүй. Надад хүмүүс баяснуу гэсэн найдварл түүнийг амьлуулж боддог. Надаас болж хүмүүс баяслаач, тэдний баясал тэндээ л байна. Нааш нь түүнийг татаж авах нарийн арга хаач үгүй. Бусдын баяслаас авдаг бол бурхны жаргалаас ч авч болохсон. Тийм бол би юунда тэвдэж зүдэрч явах үлээ. Намайг хүн магтлаа гэж бусдын өгөнд хөөрч баясах нь найдангүй сэтгэлийн эрхэнд орсон нэхсэн явдлаас зайлахгүй ажээ. Магтаал сайшаар
Магтаал сайшаалт мансуурч гэмээн сэхээ сэрэмжээ алдах болно. Сагаж өргөлөөд мэрэгдэгч басамжилна, сандарч агсраад буйнигч боллоо. Ийм учраас намайг холдуулж ирээдүйн зовлонгоос сэргийлэх гэсэндэл саашаахын оронд муушан хэлэгч нар сахиус болон дэргэд минь шадарл ёо. Ариун нирванд зорсон надад ашиг алдрын хүлээс хэрэггүй. Хүлээсийг минь тайлагч хим бүхний хөлд мөргөн талархах учиртай. Золыг мартаж зовлонд зүглэхэд минь ташуур буулгаж намайг сэнхрээсэн. Аргаар аврах бурхан багш шиг ачтан та нартаа уурлах юм. Булаан муугаар намайг дурмжлагчд буйны замд минь саад гэвэс. Хүлцлээс илүү буян үгүй хүлцэлд сургагч нь тэдэл биш үү. Хэрвээ би тэдний аврыг хилэнд хорслоор хүлээж авбал өнхрөөд ирсэн буйны хурдыг өөрийн гараар эвдсэн болох. Хорлогч үгүй бол хүлцэл үгүй. Хорлогч байж л хүлцэл төрдөг. Шалтгаан үрийн тэр барилдлагаас шалтгааныг нь зүхэж үрийг нь өргөмжлөх үү. Өглөгийн орон боссон гуйлахч өглөг буйны тотхор гэж үү. Сахилын хөтөч болсон багш сахил суртлын садаа гэж үү. Өглөгийн үйлэнд нөхөр болох үнчин ядуус хорвоод олон өөрийг нь хорлоогүйч хүрээд ирэх өстөн дайсан даанч цух. Ирж зүдрөлгүй гертээ сувал эрдний сан дээрээс буух шиг игнэшгүй ариуслын тулгуур болох дайсан таарвал баярлахаас яах вэ? Хин намайг хорлож ховсрох тэр миний багш учраас эрдэм хотгийн дээжс бүхнээс энэ төрөнд тахил өргөе. Даамай санаа агуулаагүй тул дайсныг тахих нь зөксгүй гэвэл дээдсийн номдч санаа байхгүй дээдлэн тахих зөксгүй хэрэгөө. Туслах бус хорлох сэтгэлээр тухайлж өөрт минь хандсан шүү дээ гэвэл тусч отож шиг чамтай харьцвал яаж чи хүлцэнгүйг эзэмших вэ? Ээлгүй догшин авирт шүтэж илбрэл төгөлдөр хүлцэнгүйг эзэмшинэ. Эрдэн буйны шалтгаан учраас дээдийн ном шиг түүнийг хүндлэлтэй. Амтны орон бурхны тарайлан гэж авралт мэрэгэмбээр айлдсан билээ. Амтныг хайрлах бурхныг дээдлэх нь агаар нэгэн ариусэл ачаа. Амтын шүтэж асрал төрдөг, бурханд шүтэж буян ундардаг. Аав айдал гэгэрлийн шалтгаанаас амтныг гадуурхаж бурхныг тотончлох юм. Сэтгэлийн эрдэм ов ондооч сэхэрх ачин нэг л биш үү. Үүлийн барилдлага өөр өөрч, үрийн хутга нь нэг л биш үү. Амтнд зорсон асарлын буйнаар атгаг нүглийн харанхуйч сарнин. Бурханд зорсон бишрэлийн буйнаар буруу хазгайн заяач тгшэрнэ. Булт тэднээ шүтэж байжл бурхны хутгийг бий олох. Бурхны хутагт тэнцэх эрдэм ертөнцийн дайдад нэгэхэн ч үгүй. Дундаршгүй эрдмийн тэр далайгаас дуслыг өөртөө агуулсан хүнд дуйлам ертөнцийн гурван орныг тахил болгон өргөсөн ч багтана. Ийм гайхамшигт эрдмийн өрийг эрхэмдээд бурхны хотгийг бүтээх шалтгаан болсны учраа бүхий л амтныг дээдл юу би. Амтан бүхний хуурмаггүй садан аврын нэгүүлсэгч бурхад бодсад нарын ачийг нь би хариулахын тулд амтныг баясуулахаас өөр янам. Эрднэт биеч амтанд зориулж ивэршилт там руу орох зүрхтний ивэл хайрыг санах тусам итгээд дайснаач илгэмсгээр ухталтай. Оройн дээд сарт баах тербээр амтны хөлд амай дивсдэг шүү дээ. Омтхой би чинь юунда ихэмсэглэж амтны бол болохгүй гэд энэ вэ? Амтд амарч бас л бурхад амарчих. Амтд шаналваас л бурхад шаналлах. Тэднийг баясгаж гэмээн бурхныг баясгана. Тэднийг хорлож гэмээн бурхныг хорлоно. Биеийг нь түлчгээд амттан өгөөс бишэд нэгэн баярлах билүү.
амтныг хорлцоод бурхныг тахвал ариун сэтгэлтэн баясна гэж юу. Аяа би чинь өдий хүртэл амтан бусдад хорлол тарьж авралт бурхтын таадлыг хямрааж алдас юуха гимшин наминчилмүү. Өршөөнгүй мэлмидээ тольдон сойрох өнөөдрөөс эхлэн таныгаа баярлуулъя. Ихэмсэг омгоо тайлж хаяад ертөнцийн амтны боолн болсогоо. Тэд намайг дураараа тэлхэг, дивсвэлч дивсч, албалч алаг, тэрсэн тэмцэлгүй хүлцэн хүлээе, дээрхийн гэгэмэн баясах болтугай. Инрэл нэгүслийн тольт зүрхэн, амтан бүхнийг эрхшээхэн лавтай. Игэлхэн амтны дүрээр харагдах, бурхны зүрхэнд юундэс бишэрнэм. Энэ л гагцхүү бурхтыг баясгах тахил. Энэ л гагцхүү өөрийгөө чөлөөлөх зам. Энэ л гагцхүү ертөнцийг амаржуулах арга. Энэ л бодмөрийг игнэхт дагсугай. Иргэд хааны илч төшмөл энгийн иргэнийг утаан дормжулбал ир чадалтайч хэрсүүхэн тэр илчийг хүлцэн хүндэлдэг. Илч төшмөл өөрөө бялдгүйч иргэд хааны сүрээр дархлагджээ. Энэ адилаар өчүүхэн амтныгч эгэлт ороод үзэх хэрэггүй. Хөнөөгөл гисхээлт тамийн зайцтай, хүлцвэл ивэлт бурхны бошихтой тул эзэн хааныг алптан хүндэлдгээс илүү бишрэлтэйгээр бусдыг хүндэл. Эзэн хаан хидий хэлэг навч, энгийн амтныг хөнөөснөөс үүдэх эрлэг тамийн эрүү зовлонг идэлүүлж чамд чадах билүү. Эзэн хаан хидий баясавч, энгийн нэгнийг баярлуулснаас үүдэх эрхэм дээд бурхны хүтгийг хүртээж чамд чадах билүү. Эрхэм бусдыг баярлуулж гэмээн ирээдүйд биелэх бурхан байтугай. Энэ насны цог хиймөр эсэн цингэл бүхэн биелнэ. Хүй орчлонгийн төрөл тутамд хүлцэх сэтгэдийн буян хишгээр заяа тунглаг жавхаа өдрөг Загавардин хааны жаргал эдэл ёо.